бүр өөрөөсөө үзэгч танд хүрчээн. За өнгөрсөн 7-нд засгийн газрын сайд нартай холбоотой авилгын асуудал болон за хамаатан садантаа туссан гих мэт мэдээлэлүүд бас олонний анхаарлын төвд байла. За хамгийн түрүү сайд нартай холбоотой асуудал гэдэг дээр 10 сая ам долларын хахуул авсан сайд хүрслэхийн засгийн газарт байж магадгүй гэдэг яриа бол өнгөрсөн 7-нд хүчээ авлаа. За энэ 10 сая долларыг хахуулд авсан сайд нь эрчим хүчний сайд эсвэл уул уурхай хүнд өлтрүүлсэн сайд гих мэт ийм хардлагууд явлаа. За эдгээр хүмүүсийн чинь хардлагад бас хариулт өглөө л дөө. Тэгэхээр анх энэ 10 сая ам долларыг хин нэгэн сайд хахуулд авсан гэдэг яриа яг хаанаас гарсан юм бэ? Энэ ямар очиртай? За ер нь бол Монгол улсын ерөнхийлөгч Халтмаагийн Баттулга өнгөрсөн 4 сард Бүгд Найрамд Хятад ард улсад бас аль бизнес айлчлал хийсэн. За энэ айлчлалынхаа үеэр бас цөнгөө асуудлуудыг шийдсэн. За ерөнхийлөгчтэй хамт айлчлалын бүрэлдэхүнд явсан нэг сайд бол 10 сая долларын авилга хил хавуулын хэрэгт холбогдоод иржээ гэж одоо үндсэндээ анх бол хил мэдээллийн хэрэгслүүд мэдээлж эхэснээс л энэ хэрэг үүдэлтэй. За ингээд үнэхээр энэ асуудал үнэн нь худлаа юу гэдэг нь бас нийгмийн анхаарлын төвд бол өнгөрсөн 7 хоногоос эхлээд орсон гол сэдвүүдийн нэг бол яхаа аргагүй байлаа. За учир юу гэвэл яг энэ 10 сая долларын авилга хэрэгтэй холбоотойгоор засгийн газрын бас цөөнгүй гүшүүд өөрсдийнхөө байр суурийг бол илэрхийлж эхэлсэн. За би бол одоо юу гэдгийг ерөнхийлөгч айлчлалын бүрэлдэхүүн багтаагүй ч гэдэг юм уу. За би одоо энэ 10 сая долларыг одоо аваагүй ийм асуудал бол байхгүй. Миний нэр төр талтж байна. Би энийг бол одоо хуулийн байгууллагаар шалгуулна гэх мэтчлэн. Ер нь бол одоохондоо яг тэгж нэр цохож одоо тэр сайд энэ сайд автсан гэдгийн мэдээлэл бол харахан яваагүй. За зүгээр ийм байж болцшгүй ийм асуудал яригдаж байна гэдэг ийм л одоо мэдээллүүд явж байгаа. Гэтэл засгийн газрын сайд нар бол одоо бас яаран ингээд тайлбар хийж байгаа нь өөрөө яг энэ хардлагыг одоо улам лавшруулаад байгаа ийм л асуудал болчиход байгаа юм даа. Тэгэхээр 10 сая доллар гэдэг чинь бол одоо хэмжээний мөнгө шүү дээ. Отогийн ханшаар бодох юм бол нэг 26 тэрбум төгрөг болж байгаа. Тэгэхээр энэ хэмжээний авилга авна гэдэг бол одоо мэдэхгүй одоо тухайн сайд тэгээд үнэхээр л том авсан бол тийм авсан бол маш том асуудал дээр том их ашигтай л авсан байж таарна тийм байж таарна. Тэгээд харах энэ асуудал бол одоо аль биесээр шийдэгдэг байгаа. Тэгээд энэ 7 хоногоос яг энэ 10 сая долларын хахуул авсан нь үгүй юу гэдэг дээр засгийн газрын зарим гишүүд бол өөрсдийнхөө байр суурийг илэрхийлж эхэлсэн. За ихэнхэн сайд одоо яг энэ 10 сая долларын авилгын хэрэг дээр юу гэж одоо өөрсдийнхөө байр суурийг илэрхийлсэн юм бэ гэдгийг одоо үзье. Гэж одоо бодлоо. Тийм хэмжээний доллар байтга. $1,000 багтайгаа шингэж сэтгэл зөрөх зориг надад алга. А ер нь зүгээр яг одоо хөвсглийн сайтууд бол нэг тийм бичиж хийгээд байгаа юм л нэг хөвсглийн одоо пэйж группууд энэ төрлөө тэр нь улс төрийн зоригтой байх. Миний хувьд тийм байхгүй. Уган шатар 10 сая доллар битгий. Энэ одоо төрөл ажиллаж байгаа ёс зүйтэй холбоотой гэдэг холоо асуудал байх шүү дээ. Дээр хоёр сайдын хувьд бол ер нь энэ 10 сая ам доллартай холбоогүй бай гэдгийг иймэрхүү байдлаар тайлбарлаж байна. Тэгэхээр засгийн газрын зүгээс аль биесээр өгсөн хариулт байгаа юм. За засгийн газрын зүгээс ялангуяа засгийн газрын тэргүүний зүгээс бол энэ асуудал дээр аль биесээр тайлбар бол өгөөгүй. Гэхдээ нэгэнт одоо ингээд олон нийтийн анхаарлыг татцсан энэ сэдв үнэн хутлаанд мэдгэдэггүй ингэж яригдаад байгаа асуудлыг бол зайлшгүй одоо хууль хяналтын байгууллагаас ч юм уу одоо асууж тодруулж одоо олон нийтэд үнэн зөв мэдээллийг хүргэх ёстой гэдэг энэ байр суурь бол өнгөрсөн 7 хоногт бас цөнгүй явсан. За ялангуяа улсын хурлтах нь Арслан намын зөвлөлийн зүгээс бол яг энэ асуудлаар ерөнхий сайдад хандсан. За ер нь бол одоо энэ нийгмийн анхаарал татдаг байгаа энэ асуудал дээр засгийн газрын тэргүүний хувьд эрх хөрөгч намын даргын хувьд одоо аль биесний тайлбарыг хэлээч. За үнэхээр энэ үнэн байх юм бол энэ цаашлаа засгийн газрын хувьд зээтэй холбоотой асуудал энд бол яригдчих таарна. Тийм учраас одоо нийгмийн үнэн зөв мэдээлэлээр хангах үүднээс одоо ерөнхий сайд бас өөрөө хууль хяналтын байгууллагуудаас яг энэ талаар тодорхой мэдээллүүдийг авч үнэхээр энэ танхимынхын нэг сайд 10 сая долларын авилга авсан юм үгүй юм ийм хэрэг шалгадчихж байгаа юм уу гэдгийг одоо нэг мөр болгож одоо эцэлж ингэж тайлбар хийлээч гэдэг ийм шаардлагыг бол энэ 7 хоногт тэдний зүгээс тавьсан. Тэгээд яг Арслан намын зөвлөлийн зүгээс ерөнхий сайдад одоо энэ талаар үнэн зөв мэдээллийг өгөөч гэдэг альбом бичвэртэй нэг зүйлийг бол бас тодтогч хэлсэн байгаа юм та. За энэ юу вэ гэхээр энэ сарын 14-ний өдөр уул уурхай хүнд үйлдвэрийн сайд Сумын газар за өөрийн одоо яам дээр ил тод уул уурхайгаа сар болгоны одоо хэвлэлэн багварыг зарлан явуулдаг. За энэ үеэр бас хэвлэлийнхэн түнэс нэг нь 10 сая доллартай холбоотой асуудлыг тодруулсан юм байл л да. За тэр үеэр түүний хэлсэн тайлбар нь өөрөө бас нэлээд их анхаарал татсан учраас Арслан намын зөвлөлийн зүгээс одоо энэ дээр ерхий сайдык ямар нэгэн байдлаар аль биесний тайлбарыг өгөө гэдэг ийм л шаардлагыг бол хөргүүлээд байгаа юм байна. А тэгээд яг энэ шаардлагатай юу гэж одоо дурдсан юм бэ гэдэг Арслан намын зөвлөлийн дарга Эрдэнэт гүшүүний яриаг үзэж таахын дөр. Нэг сайд одоо ийм хэмжээний мөнгөний авилгад холбогдсон мэдээлэл гарна гэдэг бол засгийн газрыг өөрийн доторгуулах чиглэл рүү явж байгаа байхгүй юу? Энэ үүрэг ноцтой асуудал.
зүгээр яриад өнгөрдөг сэдв биш. Тэг өнөөдөр ерөнхий сайд одоо би аль мэжиг хөрвүүлэхдээ нэг зүйлийг тодруулаач гэсэн. Бүх сайд нар өөрсдийнхөө байр суурийг илэрхийлээд байгаа шүү дээ энэ дээр. Тэгэхээр илэрхийлж яах гэдэг бол энэ анхаарлын төвд очсон сэдв мөн байна гэж ойлгоно. Үсгийн газар тийм үү? За одоогор 10 сая ам долларыг хин нэгэн сайд авсан уугүй юу? За авсан бол хин авсан бэ гэдэг нь тодорхойгүй байна. Тэгэхээр ардсан хувийн зөвлөлийн одоо асуулганд ерхий сайд ямар хариулт өгнө гэдэг нь бас эх 7 хоног тодорхой болгох. Дээрээс нь засгийн газрыг хэрэглэх газрын даргын хувьд нэгэнт нийгмийн асуудал гарч ирж яригдаж эхэлсэн учраас хууль хяналтын байгууллагаас анхаарал таах байх гэдэг зүйлийг ярьсан байна. За миний хувьд юу гэж бодож байна гэвэл Монголын улс төрчтэй холбоотой асуудал ер нь бол нэг санамсаргүйгээр гарна гэж байдаггүй. Нэг бол заавал тийм зүйл болсон учраас гардаг. За нэг бол те ямар нэгэн байдлаар нөгөө хүнийгээ харлуулах гэж ч юм уу те ямар нэгэн эрх ашиг ард нь нуугдж байсан байдаг учраас сэдв нийгэмд гарч ирж яригддаг. За энэ 10 сая ам долларын сэдвч гэсэн би үүнтэй холбоотой л гэж бодож байна. За ер нь олон нийтийн дунд яригдж байгаа улс төрчдийн хүрээнд яригдж байгаа шуумаар бол ерөхийн сайд ерөхийлэгч хоёрын харьцаа сүүлийн үед муудсан гэдэг ийм мэдээлэл байна. Албан бус их сурвалжуудын мэдээлэлээр ер нь энийг бас зарим нэг одоо сүүлийн үйл явдлууд ч гэсэн баталж гэнэ гэж хэлж болохоор байна. За тухайлбал ерөхийлэгчийн зүгээс татрын багц ойлон дээр хориг тавьсан. За үүнийг сангийн сайдын хувьд нэлээд игдүүцсэж хүлээж авсан. Ерөхийлэгч хуулиа ойлгохгүй байна. Энэ хоригийг хүлээж авах боломжгүй гэдгийг бол сангийн сайд шууд илэрхийлсэн. Хуулийн дээр хүртэл хориг тавьсан байна. Сангийн сайд ийм эсрэг байр суурийг шууд илэрхийлсэн. За энэ мэд байдлаас ингээд хараад байхад засгийн газар одоо ерөхийн сайд хоёр нэг хэсэг бол нэлээд сайн хамтарч ажилласан. Ерөхийлэгч хоёр тий. Тэгэхээр одоо бол бас энэ хоёр институцийн үйл ажиллагаа хоёр тишэл салжээ. Хөрслөх батлаг гэдэг хоёр хүн төдийлөн санал нэгдэхгүй юм байна. Нэгдэхгүй байгаа юм байна гэдэг энэ гадуур яригадаад байгаа яриа бас үнний орточ байж магадгүй гэдэг ийм зүйлүүд харагдаад байна. За магадгүй энэ хоёр хүний зөрчилтэй холбоотойгоор хөрслөхийн засгийн газрын нэг сайд энэ 10 сая ам долларын хахуулыг авсан гэдэг энэ яриа гарсан байх магадлалтай гэдгийг ч гэсэн ярьж байна л да. Тэгэхээр энэ асуудлыг хууль хяналтын байгууллага шалгаад ямар одоо хариулт гаргаж ирэх нь вэ? За үүнээс гадна ерөнхий сайд ардсан намын зөвлөлийн асуултанд юу гэж хариулах вэ гэдгээс бас нэлийн зүйл тодорхой болох байха гэж бодож байна. За үүнээс гадна хууль зүйн дотоод иргэн сайд нь ямд орж өөрийн дүүдээ шүүх шийдвэр гүйцэтгэх ерөнхий газраас 5 өрөө байрыг 13 сая төгрөгөөр үнэлж хувьчилж авч өгсөн гэдэг мэдээлэл өнгөрсөн 7 өдөрт News CGM-д гарсан. За үүнтэй холбоотой хууль зүйн дотоод иргэн сайд нь ямд орж тайлбар хийсэн. За ер нь олон хүн энэ мэдээллийг цочирдож хүлээж авлаа л да. 5 өрөө байрыг 13 сая төгрөг битгий хэл 1 өрөө байрыг 13 сая төгрөгөөр жирийн иргэн худалдаж авах боломжгүй байхад хууль зүйн дотоод иргэн сайд нь ямд орж яаж ингэж 5 өрөө байрыг 13 сая төгрөгөөр авч өгч чадваа. За магадгүй энд те албан тушаалын байдлаа оруулан ашигласан ийм зүйл байгаа байх гэж хүмүүс шууд хардж байна. За яа. Нямдурч сайдын хувьд бол энийг бол мэдээж үгүйсгэсэн л те. За ер нь бол зүгээр энэ 7 өнөрт сайдвартай холбоотой дуйлан болоос олон нийтийн анхаарлын төвд байла. Тасралтгүй явлаа. 10 сая долларын асуудал яригдчих дуусааг байхад нямдурч сайдтай холбоотой тэр шинэ баримтууд болов гэдэг хэллэлээр гараад эхэллээ. За ер нь бол нийгмийн зүгээс нямдарч сайдык бол шотрог гэдгээр нь одоо маш их үнэлдэг байсан. Гэтэл мань хүн одоо магадгүй нямдарч сайд нөлөөлөөгөө бол нямдарч сайдын төрсөн дүүн 13 сая төгрөгөөр шүүхэн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын одоо мэдлийн энэ байрыг авч чадах уугүй юу гэдэг мань өөрөө 5 өрөө байр 127 м квадрат гэж байгаа. Ийм байрыг авч чадах уугүй юу гэдэг мань өөрөө эргэлзээтэй л юм зүйлэлтэй. Тэгэд яг уу Нямдурч сайд бол 13 сая биш ээ 45 сая төгрөгөөр бол энэ байрыг авсан юм а гэдэг юм зүйлийг ярьж байгаа. Гэхдээ 45 сая төгрөгч гисэн өнөөдөр бараг хотын төвд нэг өрөө байрны үн хүрэхгүй шүү дээ. За яг өнөөдрийн ханшаар хойлоо бодохгүй байл та. Энэ хэрэг явдал нь өөрөө нэлээд эдэнчлийн өмнө болсон юм л шүү дээ. 2012 оны үед байсан нь тий. Тухайн үед 1 м квадрат байрны үн 1.1 за дунджаар бодё л да 5 сая төгрөгийн үнэтэй байсан. Ингээл ботход энэ бол нэлээд сая төгрөг. За өнөөдрийн байдлаар зах зээл дээр 45 сая төгрөгөөр хотын зах зээл нэг өрөө байр худалдаж байгаа шүү дээ. Тэгэхээр ийм тайлбарыг бол нямдарч сайдын хувьд бол хэлсэн л дээ. Энэ бол өөрөө бас улс төрийн зорилготой намайг харлуулах гэж байгаа л ийм
үлдлээ гэдгээ бол тэрээр энэ 7 хоногт мэдгдсэн байгаа. Тэгээд яг Нямдорд сайд өөрийн төрсөндүүдэд 13 сая төгрөгөөр байр авч өгсөн үү эсвэл 45 сая төгрөгөөр байр авч өгсөн үү гэдэг тэр түүний тайлбарыг үзье. Наад нэг байртай болбоод энэ 13 сая энэ төр гэдэг чинь ийм учиртай юм. Шидр ус байгуулга өөрөө урлагаар байрнууд байрладаг. Тэр үед 8 оны засгийн газар шидр байрнууд яаны аль багштай шидр үүсгэж байгуулга ажилтнуудад өнгөө байрнууд болгогдсон. Хөрөнгө усахын тулд зарим нь зарсан. Тэр зарагдсан байрнаас миний нэг жолоочтой байдаг. 45 сая төгрөгөөр нэг байр авсан. Яг үнээр ийм л байна. Тэгээс сүүлд нь энэ авилгатай тэмцэх газарт шалгагдаад тэгээд тэр бүх баримтуудын холбогдох газруудаас нь аваад энд хэрэгээ ямар шинж байхгүй гэж хаачихсан асуудал гадагш. Тэгээд би наадхыг чинь тэр авилгатай тэмцэх газарт ажиллаж байсан Нямдурж сая илүүдөржийн сайт баха ньюс гэдэг чинь тэрэн дээр гаргаж тавьсан байх гэж ойлгосон шүү. За хойцо дотоод хэргийн сайд Нямдоржийн хувьд шүүхэн шидр үүсгэх ерөнхий газраас 5 өрөө байрыг жолоочдүүдийн 13-45 сая төгрөгөөр авч өгсөн гэж байна. За түүний энэ тайлбар бол тэрээр бас өөрийгөө буруу гээл гэж хэлж байна. А гэхдээ олон нийтийн хувьд энийг шударга бишлэг гэж үзэж байна. За одоо би чи хэдээр хоёлоо л одоо тий шүүхэн шидр үүсгэх ерөнхий газраас бас нэг 5 өрөө байр 45 сая төгрөг таваа гэвэл уухан тас очил авчихна л да. За тэр болгон өнөөдөр Монгол 45 сая төгрөгөөр 5 өрөө байрыг аваад байх юм боломж бол үнэхээр алга байна. Тэгэхээр энд яалтчгүй албан тушаалын давуу байдлаа ашигласан зүйл бол харагдаад л байгаа. Тэгэд хууль хяналтын байгууллага хэрвээ энийг асуудалтай гэж үзвэл шалганаж Нямдорж сайдын хувьд хэлэхдээ энэ асуудлыг аль хэдийн авилгатай тэмцэх газар шалгаад ямар нэгэн хууль зүйл зөвлөлт байхгүй байна гэдэг хариултыг бол өгсөн гэдэг тайлбарыг сүгөөд ахшиг гэсэн. Тий, яг хөө зүгээр нөгөө тухайн үед асуудал юу болсон бэ гэхэлэр шүүхэн шидр гүйцэтгэх хэрэгээ газрынхан ч өөрсдийнхөө мэдлэлтөөс энэ байраа хямдхан үнэлэл зарсан л байгаа юм л да. Гэхдээ Нямдорд сайдын дүүд үнэхээр метр квадратын 105 сая төгрөгөөр үнэлж зарсан уу? За бус одоо жигүүр чинь байгаль ингэдэг юм уу тий? А бусад жирийн албан хаагчдад одоо жишээ нь метр квадратын 105 сая төгрөгөөр үнэлж зарна гэдэгт бол би л өйтөхгүй байна. Энд тэгэхээр Нямдорд сайдын угаасаа нөлөө байсан болоод л одоо ингэж хямдар зарсан байгаа шүү дээ. Тэр төргүй шүүхэн шидр гүйцэтгэх ерөнхий газар чинь хуулийн сайдын харьяанд байдаг юм. Агаатлах шүү дээ. Тэгэхээр энэ дэр бол одоо ямар нэгэн нөлөө байгаа нь бол ойлгомжтой. За өнөөдөр жишээ нь 5 өрөө байр зах зээлийн ханшин хэд юм бэ? За доот нь бараг 130 саятай байгаа байлгүй дээ. 5 өрөө байр. Тэгэхээр 45 сая 130 саяын хоорондын зөрүүг ингээл бодоод үзэхэд тэндээс ч одоо хэдийн хэмжээний ашгар энэ байрыг одоо Нямдорд сайдын дүү авсан бэ гэдэг нь өөрөө бас ойлгомжтой харагдах юм асуудал. Тэгэхээр шүүхэн шидр гүйцэтгэх ерөнхий газраас бас бид нар энэ асуудлыг тодруулах хэрэгтэй л байсан байна. Бас тохоо дотоос оруулжсэн байна. Тиймээс 7 хоногт бас энэ асуудлыг тодруулж өөцөгчтэй өргөх зүйтэй авах гэж байна.